진짜 나가라 할 것 같아. 멘 дэрэс энэ портал мортер татчихаа ял гэдэг. Юм шидэг. Тэгээд жалаач л бас туулна тодорхой. Ингээ тест хийх юм сайхан байна шүү дээ. Баяртай тест хийх юм байна. Ангирэл шасаа. Төг хамгийн гол нь энэ өөр мостгүй шаачих шиг болно лээ. Мостгүй шаацсан баг. Мостондо хийж ороогүй. Орон гоотой усанд мост ингээд зогсчихж байгаа байхгүй. Далаа. Усан зогсно гэж байдаг байхгүй. Усан зогсох юм. Тэгэл өнгөрөө. Зээч зогсож байна. За, сэтгэл ямар байна Арико? Юу нэ яах вэ? Гүй яах вэ? Заа миний хань ажилд явж шít. Хөр хийдэ зайлвал. Цэг цэг хийдэ. Цэг цэг яанда чи намайг тоохтол өнгөрлөө дээ чи. Халтайсан болохоо л гэж байна.